сэргийлэх, иргэдийн оролцоог дээшлүүлэх, гамшиг осол гал түмрийн дуудлагын тоо хохирлыг бууруулах зорилгоор эрсдэлгүй хороо аяныг нийслэлийн хороодод зохион байгууллаа. Үүний үр дүнд эрсдэл бага гэсэн үнэлгээтэй хорооны тоо 42-оор өсөж, эрсдэл дунд гэсэн үнэлгээтэй хорооны тоо 85.7%-аар буурсан байна. Мөн гал түмрийн дуудлага 49 хороонд буурчээ. Аяны хугацаанд нийслэлийн онцгой байдлын газраас нийт 17693 өрх, 79495 иргэнд гамшиг осол, гал түмрээс урьдчилан сэргийлэх мэдлэг олгож, мэдээлэл хүргэж ажилласан байна. Шинжлэх ухааны салбарын ажилтнуудын анхдугаар их хурл өнөөдөр төрийн ордонд болж байгаа. Их хурлын үеэр Монгол улсын ерөнхийлөгч Бат Тулга ерөнхий сайд хүрэл сүхнээр үг хэлж, байр суурийг илэрхийлээд байна. Мөн шинжлэх ухааны салбарын ажилтнууд, эрдэмтэд, судлаачид тулгымдсан асуудлуудаан ярилцаж байгаа юм. Одоо төлөөллөлүүдийн байр суурийг хүргье. Төрийн ордноос манай мэдээлж байна. Шинжлэх ухааны салбарын санхүүжилт сүүлийн 10 жил дотоодын нийт бүтээгдэхүүний 0.15 орчим хувьтай тэнцэж байна. Энэ нь Азийн дунджаас 10, дэлхийн дунджаас 14 дахин доогуур байна гэсэн үг. Өнгөрсөн 30 жилийн хугацаанд шинжлэх ухааны салбарт хөрөнгө оруулалт, технологийн шинжилгээнд өргөтө хийгдсэнгүй. Манай аль засгийн газрын үд шинжлэх ухаанаа дэмжин, шинжлэх ухаан цуурласан бодлого хэрэгжүүлнэ гэсэн амлалт байнга явдаг боловч хэрэг дээрээ мөнгөтэй болохоор дэмжинэ гэсэн хандлага гаргаж өнөөдрийг хүртэл ирснийг бас бид бүхэн бүгдээрээ мэдж байгаа. Мөн ихэнх судлаачид, лаборатори, техник тоног төхөөрөмжийн хувьд зөвлөрөөд улс болон социалист босод орнуудаас авч байсан 1980-аад оны өлөмж хоцрогдсон бага хэрэгсэлтээр ажиллаж байсаар л байна. Цаашид бид ийм байдалтай явж таарах бай гэж бодож байна. Монгол хүн оюуны өндөр чадвартай гэдгийг манай өсөр үеийнхэн дэлхийн нийтэд дахин нотлон харуулж байна. Эрдэмтэд судлаачид бүтээл номоор бас үүнийг харуулж байна. Монголын эрдэмтдийн бүтээл гадаад ертөнцид танигдах хүрээнд тэлж, гадаадад төвлөрүүлж байгаа бүтээлийн тоо тогтмол өсөж, сүүлийн 15 жилийн дотор 50 дахин өссөн, 5 дахин өссөн төдийгүй дэлхийн дундаж өсөлт нь 9% болж байна. Дэлхийн түлэн зөвшөөрөлдөж буй монголчуудынхаа оюуны чадхыг олон хөгжүүлэх, эх орныхоо хөгжлийн төлөө тэдний ажиллах нөхцөл боломжийг бүрдүүлэх нь төр засгийн үүрэг юм аа. Харамсалтай нь бид энэ эрхэм бүргээ баг биелүүлж, тэдний оюуны эрх нөөц боломжийг бараг ашиглаж чадахгүй өнөөдрийг хүрч ирсэн байна. Та бид энэ алдаа дутагдлаа яг одооноос эхлэн засаж, бодит үр дүнд хүрэх бодлого үйл ажиллагаа даруй эхлүүлэн хэрэгжүүлэх шаардлагатай байна гэж үзэж байна. Манай ард хүмүүс бол оюуны өндөр чадвартай ард хүмүүс байна гэж би бодож байгаа тийм. Өнгөрсөн жил олон улсын хэмжээнд оюун ухааны 18 төрлийн тэмцээн явагдсанаас 14-т нь Монгол хүүхдүүд төрүүлсэн байгаа шүү дээ. Тэгээд энэ бол одоо тийм муу үзүүлэлт биш гэж одоо бодож байгаа юм. Их хурлын эрхэм төлөөлөгчдөө одоо би та бүдээ Монгол улсын засгийн газраас шинжлэх ухааны технологийн салбарт баримтлаж байгаа бодлого, дэвшүүлж байгаа зорилт, арга хэмжээний талаар товч танилцуулъя. Юуны өмнө бодлого иргэцэн орчноо цогцоор нь шинжлэх шаардлагатай байна. Өнөөдөр улсын их хурлаар хэлцэхэд бэлэн болоод байгаа шинжлэх ухааны технологийн тухай, инновацийн тухай болон шинжлэх ухааны хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулиудыг аль болох төргөн баталж, түүнд нийцүүлэн иргэцэн орчноо цогцоор нь шинжлэх ажлыг цаг алдалгүй хийх шаардлагатай байна. Энэ юуны төрөнд хийх ёстой ажлаа. Монголын төр засаг улсаа хөгжүүлэх бүх бодлого үйл ажиллагааг шинжлэх ухаанд үндэслэн гаргаж байх нь чухал юм аа. Энэ бол эцсийн дүндээ шинжлэх ухааны судалгаа боловсруулалтын ажлын гол захиалагч, үндсэн санхүүжигч нь Монгол улсын төр байна гэсэн үг юм аа. Төрийн шууд дэмжлэг бодит захиалгагүйгээр академик шинжлэх ухаан хэрэглээний судалгаа боловсруулалтын ажилч бодиттой хөгжихгүй гэдгийг хаана хаанаа ойлгох цаг болсон байна. Хоёрдугаарт төлөвлөлтөө оновчтой тодорхой болгож эрс сайжруулъя. Улсын нийгмийн эдийн засгийн хөгжлийн тэргүүлэх чиглэлтэй шинжлэх ухаан технологийн салбарын үйл ажиллагааг нийцүүлэн бодлого төлөвлөлтөө дахин шинжлэн тодорхойлж хэрэгжүүлж ажиллах шаардлагатай болсон байна. Одоо хэрэгжил байгаа шинжлэх ухаан технологийн салбарын мастер төлөвлөгөө 2020 онд дуусна. Энэ төлөвлөгөөг шинжлэх ажлыг цаг алдалгүй эхэлж, өөрийн эрдэмтэн судлаач болон олон улсын байгууллагын дэмжлэгтэйгээр боловсруулж
Монгол улсын засгийн газраар газрын шийдвэрээр батлах ёстой. Энэ төлөвлөгөө нь бажилтрын 4-р хувьсгалын 90 үед Монгол улсын шинжлэх ухаан судалгаа боловсруулалтын ажлын тэргүүлэх чиглэлийг тодорхойлох хиймэл оюун ухаанд суурилсан технологи хүлэн авах бэлэн байдлыг хангах их хөвгөлтөд суурилсан чанарын удирдлага хяналтын тогтолцоог бүрдүүлэх зэрэг асуудлыг хөгжлийн урт хугацааны бодлого төлөвлөлтөд уйдуулан тусах шаардлагатай болж байна. 3-р материалог ба тоног төхөөрөмжийн цогц шинжилгийг хийцгээе. Шинжлэх ухааны технологи салбарт ашиглагдж байгаа барилга байшин судалгааны багж тоног төхөөрөмж нэгдсэн үнэлгээ хийж хөрөнгө оруулалтыг дорвитой нэмэгдүүлэн бодитоор дэмжих шаардлагатай болсон байна.